хөөрхөн момд баярлаа. Би гэ сайн надаас бодол хөөрхөн мом нь хүн бах те. Па. It's actually better. Better video quality, better audio. It's actually better. Everyone fucking subscribe to viral. Fuck what a. Аудиого би сайжруул. Видеого сайжруул. Ингтинг би бүх юм нь хилээд тачин. Дэдит. Nothing. Тач юм уу? Яна ижээ ууч. Йоо энэ сты ямар сони юунд орж ба. Бэлгэвч яриад пивж уугаал л даа сты. За яах вэ яах вэ? Ната дөрөв өнтрэж яах вэ? Хай. Хай. А дорж пагам гэдэг доона гэж дууддаг. За. Дуучин хүн болохыг хүсдэг хүн байна. Миний мэдхгүй юмнууд энэ ч гарч ирнэ. Тэгээд аль нь үнэтэй, аль нь хямдхан? Чи яг мэдхгүй юм ба. Окей. Гэтэн мэдрэмжээр таах нэ. Оо, нэрэлт кофе, чанда кофе, кофе шопинг кофе. Хоёрт нь илүү гоё явах хэвээр. Гэтэ гоё чанда кофе ол штэ. Мусте американо? Американо. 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 Нэ энэ ч зөвхөн кофе шүү дээ. Гурал айдлахын кофе. Тэгэд арай өөр өөр нөгөө нэг юм төрлийн кофенууд юм шиг байна. Би ч одоо олон юм мэдхгүй дээ. Тэр нас нэрэлт кофег бол угаасаа шууд амтлал мэдэрн траш. Би энийг бол easy юм тхүү. Coffee shop and trash coffee ч мэднэ. Энийг идэг Americana is it's on different level. Энэ бол зүгээр юу штэ нөгөө хуурас юм уу тийм нөгөө ээж мэж юм уу тийм хямдхан. Энэ бол хямдхан. Энэ бол чангад бай. Энэ чинь зүгээр бүр ус юм штэ баг. За энэ хамгийн үнэтэй. Аха, coffee shop and coffee зүгээр ус байх байхгүй. Чи байгаа штэ. А кофе шопт мустай Американа захиална штэ. Тэмүүтэ чи их хэмжээтэй захиалга тусам чиний кофений концентрас багасдаг гэдэг юм хөө. Тан баг сингл шот ингээд эспрессоогоор Американа хийж өгч заяа. Тэмүүтэ кофе шопоос чи юу гэдэг ингээд гранде. Гранде хамгийн томыг авлаа. Хамгийн том нь тоол, тоол, тоорэ. Мэдгүй. Хамгийн томыг авах юм бол чамд арай их ус өгнө. Чам чи грандег авах юм бол арай их ус өгнө. Хамгийн жижигнийг авах юм бол чамд арай бага ус өгнө. Тэр усны төлөө чи 12000 төгрөг илүү төлдөг. Тэгээд энэ сулаас чангаас сул руу өвчлээ. Йоо, тий ардаа кофе шоп, кофе сакс. Хм, чи асуудал юу? Үгүй бүгдээрээ биш л те. Бүгдээрээ биш. Гэхдээ л. Их тохол. Энэ бол их мөнтэй байгаа да. Энэ хоёрын байр суурь чи. Мөнтэй. Ааш. Энэ үнэтэй юм байна. Энэ хамгийн үнэтэй. Микрофон энэ ингэ дээр нэгэн байна. Тэгээд дараа нь энэ. Тэгээд дараа нь. Хөөе. Таачлаа шүү. Окей, окей. Яа чи нэт гэдэг нь? Peplo Fonzel Cracks. Peplo юм үнтэй дээ. Би уул нь турж байгаа л да. Та нар гуйл. Хоо та гуйлмор юм аа. За одоо яах вэ? За үнхээ даа. Үнхээ даа. Энэ Петеро гэдэг юм шиг байна. Nice. Хайр төрөлд ичлүүс яана. Яа яа мана ихч байна. Би 16-д ихэд боёо хаа. Оо хүн яа. Энэ Доны хайлтаа цайх донэшн хайлт бодох гэж юу? Энэ үнтэн хаа. Тэгвэл гоочм гоонер цайх юм шиг байна. Энэ бол гой контент нөө. Энэ юу чи чанарын хувьд те. Чанар wise it's good. Нэг бич дэх үү. Context, Durex. Татлын үү. За
би бол ийм юм бол мэдхгүй. Капа. Би бол одоо амьдралтаа ийм одоо бүр хараагүй. Капа. Энэ юу юм? I don't know. Ай яс морын би хурсан чи. Цава юм аа. Окей. Би бол үнхээр энэний үнийг хамгийн цаатлын яуу цаатлах хамгийн цаатлын бэлгэвч нь ямар нэртэй бэлгэвч ээ. Би хэзээ ч юм аа худалдаж авах үзээгүй. Оо. Яна ээж намайг уушлаарэ. Хүнээр олон төмний нүдэн дээр ингээд ийм барай үжиг мэд чи яаж мэдхэв те. Just blow it. Цаамаа бэ. Blow it. Чи өөр биш нэрээ. А сайдстэй биш те. За хамгийн том нь хамгийн өндөртэй. You are smart. Тэгэхээр би яа. За ингээд. Durex би байнга ашигладаг. Durex хамгийн хямдхан дэлж чи те. Яха гişin гэж. Аа, that is good. Покарисвэт 100 plus ориглон 100 plus-аас надруу мэйл бичсэн санагдчихээн. Шуэкс. Нэмэгцээ ч юм уу? Ориглон. А энэ нөгөө нэг Ц ингээд юм хийгээд нөгөө бужигнаад идэг. Нөгөө нэг юм капсултай хийнгүүд ингээд пор гэдэг юм байна. Пор гэдэг юм байна. Энд ч одоо нэг ноогдох үртгийн үнөө. Эсвэл нийт үнээр нь тэр чинь ботлоор нэг 40,000 цаг гэдэг уха. Энэ бол зүгээр хамгийн хямдхан нь авах гэж бодож байна. Энэ л хор швепс агалахад швепс гэж бодож байна. За. Олж ишээ. Үгүй би юусаа алдахгүй шүү. She's fucking good. Тэ. Йоо чикен эд мэддэг хүн гэдэг чинь ошаал хандаа юм байна. Урлан юм чарахгүй л дээ. Бэлгэвч actually миний бүхэн биенээс эхлийн. That's true. Бэлгэвч дөнгөж төрсөн хүүхдийн зулаа хоёр сайн эхлийн. Үгүй байгаа. Бэлгэвч нь илүү цэвэрхэн байх гэж бодож байна. What? 5000, 6000, 7000 төгрөгийн банана. Заатан идэх юм уу? Идээд яаж үнтэй хямдхны юм тийм ер нь бол ногоон одоо ийм банан чинь жоохон түүхий харагддгийн штэ. За үнхээ даа. Одоо түүхий л те. Тэр хоглаа. Аус чап. Ситээс банан 4k ш. Айл хэсэг банды гэсэн хүмүүс байл гараа өргсөн юм ачаа бол та. Ой чат. Та унтаа тагам уу? 606 мянгуула бэжж нэг юм комент бүр зүгээр та унтаа тагам байна уу? Би унтлаа уу ер нь те. Чүний 2 цаг 42 минутанд би тэгээл ингэ 600 хөнгөчөөх гээд ингэ суугаад хэж тэгээ. Яаж явах юм бэ? Яг л сам унтчих юм шиг. Гэвэл ямар ч яваад удаа. Ам сань юу? Тэгээ, одоо яах юм? Дэшүүд ингээд би үнтэй хямдхан. Ямар ч байтугай. Комент бич. Энэ гурав бол яг нэг лангуунаас авсан. Тэр гурван банаа ингээ байдсан гурван банаа нэг. Айвч смиштэй. Тэ? Ту. Одоо энэ дээр бол одоо бууж өгөхгүй гэхдээ би ямар ч юм би заавал таа. Ингээ тавьчи. Okay. Хурууч.
68,89,112,000 төгрөг. За яг гоо төрөвчний чанар дээр бол яг яах вэ? Ингээд арьснаас нь мэдрэгдэхгүй байна. За ой таны коммент амар дилейтэй байна. Boys. Дотлын лайв гэсэн авч дуудаад дараад үз. Окей? Яг одоо та надад 7-ын тоо явуул. 1 2 3 4 5 6 7. Нэг 7 орчим секундэл дилейтэй байна. Гэтэ ер нь амар дилейтэй шүү чад. Энэ бол хямдхан харагдаж байна. Миний утасных дилейтэй байна уу? Тийм, хямдхан. Би лав эргэтэй хүн төрөвч авч хүрвэл ийм авчихгүй. Окей. За энэ ч гэсэн ер нь бас хямдхан л байна. Мяал төрөвчнүүд. Гэтэ 100 мянган төгрөгийн төрөвч яг мяа гэж хэл болохгүй бах те. 89 мянга ч юм уу. 68 гэдэг чинь ер нь бол за яг уу ингээд та нар зүүмрүүдийн хувьд бол угаасаа та нар 68 мянган төгрөгийн төрөвч барьж байгаа гэдэг угаасаа мэдчихэйн. Аа тэгээ 5000 төгрөгийн нөгөө Микки Маусын зурагтай төрөвчтэй чи би мэдж байгаа. Тэрнтэй харьцуулахад 68 мянга хамаагүй их мөнгө. Одоо 7-ийн тоо нь одоо хүртэл явсаар байгаа байхгүй юу? Ямар та ямар эсвэл та нар тоолт таам fucking damn fox. Энэ маргад ариуна би бандчууд биш одын модераторт мөнгө үгүй. Баярлалаа. За энэ бол хямдхан харагдаж байна. Тэ. Оо fucking imbeciles. Now you are spamming 7. Oh my god. Аа. Ямар үүлийн үрээрээ ингээд сууж байгаа юм бэ? Хамтан би лав эргэтэй хүн төрөвч авч хүрвэл ийм авчихгүй. За энэ ч гэсэн ер нь бас л хямдхан л байна. Ер нь мяал төрөв шүү. Okay, you guys won. Good job. You are so smart. You are so funny. Арай гайгүй нэг бодвол. Ага, окей. Оо, воу, what is Bella? What is Lady? All I know is Sophie. Тэгээ Sophie тийм үнэтэй брэнд байсан юм уу? What? Даам шиг дундаа Sophie үнэтэй юм уу те? Би Sophie болгоод хамгийн хямдхан тийм хамгийн мейнстрим гэж боддог байсан шүү. За ингээд миний урд 3 даамсаг байна. Хүсэл Баатар, you are not funny and you got banned. Nice. Даамсаг гохтой явахтай. За sorry энийг хасчихъя. Ариун цэврийн хэрэглэл байна. Аа цахиа байна. Vector Ultra гэнэ. За энэ кофе үнэтэй ч чанартай. Окей. Авууга бүтэн шүү дээ, тийм ээ. Авууга штэ чирэсвэл энэ одоо lady. Бас л аяйгуу гоо штэ. Гэтэ энэ хямдхан. Гэтэ ер нь дээжгүй. Тийм, Софи бол бас яах вэ? Дээжгүй. Энэ арайны гадаад нэртэй. Тэгээд задлаж болох уу гинэ? Одоо ингээд энийгээ сайхан бандажин дээрээ. Заа. Аа, she's cool. Гэт хацайн шүних гэдэг нь юм урт. Бас аауга бүтэл байгаа. Ийм амар ялгаатай үйд юм. What? Уу, нэр материал нь шаруул. Whoa, I want to do this content. Би маргааш зоо. Дэлгүүр ороод 5 төрлийн таамсыг аваад аль нь илүү хүнтэй таана. Уу! My content now, bitch. I am smart. Шалуу юм шүү. Энэ бүр баг илгэн юм шүү. Одоо 70 ч гээд байгаа нь одоо юу? Тэгээ 7 хүн. Миний хэлбэн. Миний шүлс ихэр шингэж байгаа шалах гэж. За, миний. Лод лоо. А. Ина. Ини. За харда. Одоо чанзан шууд харагдаж шít. Гэт зарим доцоор уцсан дээр зарим юм уу юм наалт шít уухгүй. Тэ. Үнтэй дундаж хямтхан. Па. Гуму. Юу гэсэн юм бич одоо 20 хэдэн жил амьдэрсэн одоо юм хэвээ одоо ийм хий мэдхгүй байл одоо. Тэгвэл ингээл хайчльтаа. А зөв юм уу? Чи үдээ бас 20 хэдэн юм чи ийм хүн мэдхгүй л үдээ.
Танад нэр яагаад хэрэглэл байсан юм? Ээж авчирч тавьсан. Юу та нар итгэхгүй бич юм л да. Гэтэ зүгээр ээж авчираад тавьсан. Fuck you, I say. What the fuck? Энэ ойлгомжтой юм даа. Энэ голынх нь хэрэг биш. Өөсрөөд. О, нээрээ би биш нэ. О, it's B. And I see Guinness. Ямар хэппи юм уу даа? Budweiser. And Guinness and Heineken. Yeah, Guinness is good. I don't like Heineken because it's fucking cheap. Budweiser нэг бүр мөлен дээр үйд уучсан санаж байна. Budweiser амт бүр маш чич. Энэ ойлгомжтой байна дөө. Энэ голынх нь пив биш. Бүр хөөсрөөд. Guinness is actually good. Хинд жоох аюу гэсэн за. Тэгээд нэг хоёр уугаал. О, нээрээ би биш нэ. Хүүе, ямар солиотой амттай вэ? Энэ өхний өөр контент байна. I want to watch more. I need more. A fucking man, I want her content, man. Зайхан уугаа төрхий л дөө. А энэ нөгөө нэг яана хийж байгаа. Voice дорсон. Мэдгүй шүү дээ. Амир тийм юм. Үнэ минь сайхан. Fuck your үнэ. Fuck your single. Бро, гэхдээ Guinness. That's not wine, girl. Газ нь гарцсан болохоор. Аа, тийм байж магадгүй. Хүү, ямар муухай пив бэ? Уугаас гоод энэ. За, яг өмнөг лэхэд за амир төвлөрийл томж одоо. Энэ бүр амир хатуу американо шиг байна. Пан. Тач юм уу? Яна ижээ ууч. Ёо энэ сты ямар сони юмд орж ба. Бэлгэвч яриа л пивж уулаад байна сты. Нафа дөрөв унтраач хава. Гүй. Хаалж мэл дуусчаа юм уу? За за. Юу илүү хатуу юм байхгүйс ёо. Тэр нафа энийн ялж өгч. Ямар ч зэн гоё байна. Ер нь жоох юм хөвчлөлтэй контент. Аа. Бол би ихтэй. Энэ бол жоох юм. Дорж Пагма. Догур зураас Дона. Nice profile picture. Good client ба? Аа. Хүчтэй контент энэ юм. Аридаа гэж бодож исэн. Тэгээд хөөрхөн мөндө баярлаа. Би. Юу ч үгүй. Гоё байна. Ер нь жоох юм хүчтэй контент энэ юм. Аридаа гэж бодож исэн. Тэгээд хөөрхөн мөндө баярлаа. Би гэ сайн надаас бодол хөөрхөн мөмөнд хүн бах те. Бодол хөөрхөн мөмөнд продюсер нах тийм үү? Продюсер мөнгө төлгөө хөөхм үү? Найс. Сэтгэлдэх юм бол би энэ бэлгэвчэнд төгөрлөө тэгээд надаа тэр бол муухай жоохон аим шигтэй. Доно 8-аас 8. Хөө зингүүнд бүр 6-аас 8 бичиж төө. 6 асуултаас 8. Nice fucking mathematics man. 10 жилдээ математик хичээлд жоох анхаарсан бол байр хийж бичих хэрэгтэй байхгүй. Viral so bad.